дээ байгаа бүх өөр монголчуудаа ирж буй тийм бодом морь жилдээ илгээрэй гэх юм бол төлөөр төвшин сайхан шинэлхийг та бүхэн хүсч байна. Та бүхэн ирэх жилдээ илүү их амжилттай, эрүүл мэндээр дүүрэн, аз жаргалаар дүүрэн байхыг та бүхэнд ямж хүсч байна. Ингээ та бүхэн сар шинэ сайхан шинэлээ. Өөр монголчуудаа болоод бүх монголчуудаа сар шинэ сайхан шинэлгээрээ их амгалан төвшөөрөө төвшин амгалан хүсэн ерөөё. Бүх өөр монголчуудаа сар шинэ юм төвшөөрөө монголчуудаа сар шинэ сайхан сайхан Бүр монголчуудаа сар шинэ мэндийг дэвшүүлье. Тэгээд та бүхэн үндэс сухсаа өөрсдийн итгэл бишрэл, өөрсдийн үндэстэн түүх соёлоо гээгээгүй, бичиг соёлоо гээгээгүйгээр ингэж авч явж байгаа би үнэхээр талархалтай байдаг. Тэгээд энэ зүйлээ бас 21-р зуунд өргөслүүлж өнгөрсөн үеийн биеийнхээ түүхийг сайнаар судалж залуу үед болон ирээдүйн үедээ бас сайнаар таниулж ийм соёлын болоод ийм арга хэмжээг бас явуулаасаа гэж та бүхнээсээ хүсэж байна. Тэгээд цаашд бас бид нэр олон зүйлийг сэтгэл зүрэхээр хамт хийнэ гэж бас итгэж байна. Тэгээд удахгүй болох сар шинэ мэндийг та бүхэндээ бэлгшүүлье. Та бүхэн сайхан шинэлээрээ цайхан цагаалаарай. Уриан гүрнэ байгаан театр Таамгүдэнийе бүхэн монголчууда сагаан хараар амар шалнавтэ даагт нэ даламтэ бүрүнгэ булшан тэвэ сагаан хараар сагаан хараар Тар шинтэй сайхан шинэлээрээ Өвөр Монголд оршин суугаа монголчуудаа бүхэндээ Улаанбаатар баруун гацсны гишүүдээс ирж буй модон морь жилдээ эдгээр их хамгалан төрлөөрөө төвшин амгалан байхыг юрууж аз хямартаа аз жаргалтаа байгараа гэж одоо хүсэн юрууж байна. Ингээд ирж буй одоо шинэ сар шиндээ сайхан шинжхийг юрууё. Монгол үндэстний бахархал болсон морин жил ажлын ирж байна. Ортын Монголын хиймэр өөдөө байдчлан морин жил монголчууд одтой хиймэртэй сайхан байх болно. Эсний утга бүхтэй элэг зүрхнээс уяатай өвөр Монгол ахын дүүстэй элгээрэн зэнг хамгалан төрлөөрөө төвшин амгалан байхын нэрөд дэвшүүлээ. Сар шиндэн сайхан шинэлцгээгээрэй.